За, нэвтрүүлгийн багийнхан нь намайг 10 жилийн өмнөх, 10 жилийн дараах өөртөө ингээд захиа бичсэн. Тэгээд би ирээдүй рүүгээ захиа бичих гэж байна. Тэгээд захиагаа бичицгээе. За, би захиагаа биччихлээ. Тэгээд та бүхэндээ уншиж өгье. 10 жилийн дараах өөртөө бичсэн захиа. Өнөөдөр миний хувьд маш гайхалтай дурсамж дүүрэн өдөр байлаа. 10 жилийн дараа би энэ нэвтрүүлгийг магадгүй хүүхэдтэйгээ үзээд сууж байх байх. 10 жилийн дараа миний хайртай хүмүүс бүгд эрүүл, аз жаргалтай, өвчин зовлонгүй байгаасай гэж би хүсэж байна. Би одоогоор мэргэжлийн тамирчин, 10 жилийн дараа спортынхоо оргилд хүрсэн, өөрийнхөө мөрөөдлийг биелүүлсэн байх гэдэгт итгэлтэй байна. Зорилготой бай, тэвчээртэй бай, нэгт бай, Батрын Батзүйр. Баярлалаа. Онцгой бүтээлийг Оригоос.